Sen ölçe. Bitcoin işte herde. Өдөр бүрийн элчит нарын болсон ээжтэн дээр маш их баярлаа. Ач холбогдол нь дандаа дуртай холбогдол хийж өгдөг тандаа баярлаа. Ямар ч үед миний хажууд байдаг ээжтэй баярлаа. Дандаа гоё үг хэлдэг ээжтэй баярлаа. Хүмүүс намайг том битэй гэдэг л дээ. Гэтэ би ээжтэй хамгийн жижиг охин нь. Хичээл номын туслаг ээжүүдээ баярлаа. Ирүүл сар ул ирсэн баярлаа ээжээ. Охтодын тал дээр та өнөхөр сайн зүйлөгч ээжээ баярлаа. Өр хөт бидэндээ инээдэг төсөн ээжтэй баярлаа. Ирийн далбар хийлгэж өгдөг ээж тандаа баярлаа. Орой болгон гоё холд өгцдөг баярлаа ээжээ. Бидэндээ аз жаргалыг өргөж бэлгэлдэг чинь баярлагдаж шүү ээжээ. Төрүүлж өсгсөн ээж юм аа та баярлаа. Миний хамгийн сайн найз хамгийн сайн туслагч байдаг гэсэн маш их баярлалаа. Ээжээ, найзд минь аа гайм сүнжигтэй гэдэг тийм. Гэтэ би чихэндээ хайртай бас тандаа баярлаа. Ямар ч үе дандаа миний талд байдаг ээжтэй баярлалаа. Амаа баярлалаа. Тийм сайн хүү төрүүлж өсгсөн ээж тандаа баярлалаа. Наачгийн байдлаа баярлалаа тандаа хамтдаа шүү. Аян замыг минь өргөж өгөөж өгдөг ээж тандаа баярлалаа. Тэгсэн миний спортын дэмтэй баярлалаа ээжээ. Зоригтой төвчээртэй болгож өсгсөн баярлалаа ээжээ. Үргэлж зүрээ гэж яддаг ээж тандаа баярлалаа. Төрсөн өдрөөр миний ээж минь надад унтаага цэцэг тавьчихсан. Яагаад гэвэл би унтаа хаалга. Үргэлж миний дотны найзааж ойлгодог баярлалаа ээжээ. Дандаа гоё хайрын мэдрүүлэгт баярлалаа ээжээ. Буруу зүйл хийх болгонд үргэлж ойлгодог баярлалаа ээжээ. Ээжийн мөнгөсөнд баярлалаа. Ээж тандаа энэ нөөс хэлийг бэлгэсэн маш их баярлалаа. Алтан оноотой бүхний минь ордог байдаг ээж тандаа баярлалаа. Төрүүлж өсөөд ихсэн ээжтэй баярлалаа. Ээжтэй баярлалаа хайртай шүү. Баярлалаа ээж. Ээжтэй баярлалаа. Ээжтэй баярлалаа. Ээжтэй баярлалаа. Ээжтэй баярлалаа. Баярлалаа ээж. Тандаа баярлалаа ээж. Ээжтэй баярлалаа. Ээжтэй баярлалаа. Ээжтэй маш их баярлалаа. Баярлалаа ээж. Баярлалаа ээж. Ээжтэй тандаа баярлалаа. Ээж юм аа баярлалаа. Ээжтэй баярлалаа. Ээжтэй баярлалаа. Баярлалаа ээжээ. Баярлалаа ээжээ. Ээжээ тандаа маш их баярлалаа. Ээжээ баярлалаа. Ээжтэй баярлалаа. Ээжээ тандаа маш их баярлалаа. Ээжээ баярлалаа. Онтойхоо өгнө ээжтэй хайртай шүү.